За та бүхэндээ энэ яаралтай бичлэг хийхээр шийдсэн. Тэгээд энэ өдрийн энэ шөнийн мэндийг хүргэе. Ямар ч хэлсэн би одоогийн байдлаар шөнө бичлэг хийж байна. Twitter дээр цэнхэр тэмдэг авч болохгүй байгаа хүмүүс байгаа штэ. Тэр хүмүүст зориулаад ерөнхийдөө бол яавал авах вэ гэдэг юуг оруулах гэж байна л та. За би компьютер дээрээс харуулж байна. Ямар ч хэлсэн одоогийн байдлаар Азбаатар гэд миний өөрийн аккаунт байдаг. Энэ дээр болохоор миний аккаунт болохоор цэнхэр тэмдэг аваагүй байгаа одоогоор. Get verified гэд ийм бичиг гараад ирсэн. Энэ болохоор энэ аккаунт нь зөвшөөрөгдсөн гэдэг утгыг илэрхийлээд тэгээд цэнхэр тэмдэг авах боломжтой болсон гэж гарч ирээд байгаа. Тэгэхээр би өөр нэг бот аккаунт сая нийлээ. Тэгээд тэр маань 5 сард л нээж л байсан юм л да. Тэгээд одоо энэнийхээ хэргийг гаргах гэж байх шиг байна. Ганц жиргээ мэргээ байхгүй тийм аккаунт байгаа. За тэгээд get verified гэдээ бас бичиг энэ дээр гэсэн үүсчихсэн. Энэ дээр үүсээд тэгээд сараар subscribe дараад ингээ байх юм бол sorry your account is not illegal premium this time гэд. За энэ сүүлийн 30 хоногийн турш би сүүлийн 24 цагт ямар л байсан юу яаж болохгүй юм байна. Сүүлийн 30 хоногт ямар ч идэхгүй байсан мессенжер гэж байна. За ингээд би авах боломжгүй болчихж байгаа. Ямар ч хэлсэн саяны ийм бичиг ерөнхийдөө бол гарч иж байгаа. Ийм бичиг гарч ирэхийн тулд ерөнхийдөө бол settings руугаа ороод my account гэд тэгээд ийм бюро лөө verified гэд энэ чи ийм бичиг гарч ирж байгаа. Profile руу аккаунт орж ирээд ингээд ийм verified гэдэг энэ бичиг ерөнхийдөө бол байгаа шүү дээ. Тэгээ энэ бичгийг гарч ирсний дараа ерөнхийдөө бол энийг яаж баталгаажуулах нь болохоор YouTube дээр зөндөө байгаа. Энэ дээр ерөнхийдөө бол дарах юм бол 90-ийнхээ үнэлгийг ямар нэгэн байдлаар баталгаажуулна. Энэ миний энэ хаяг болохоор бас уул нь бол би 90-ийн үнэлгийг тэр бүртгүүлжсэн санагдаж байна. Яаж исэн юм бол тэг энийхээ одоо пассвордын гол нь санахгүй л байгаа л да. Ингээд л ямар ч хэлсэн үзэн дээ. Өөчтөр. За энэний пассвордыг мэдэхгүй мэн үү? Одоо зүгээр браузер дээр халгалаас дээрчтэй байж лээ. За энэ чи ерөнхийдөө verified гэдэг энийг л ерөнхийдөө дарах хэрэгтэй. Энийг би болгочих хэрэгтэй. Энэ чинээс болохоор энийг дарахлаар 90-ийнхаа үнэлгийг зургийг 10 өргөө харуулад тэгээ өөрөө баг 90-ийнхаа үнэлгийг барьж байгаа селфи мэфи хийдэг зэ. За ийм нэг юм байгаад байгаа. Тэгээд энэний дараа шууд премиум гээд за би сараар ямар ч хэлс өөрийнхөө аккаунт дээр цэнхэр тэмдэг авах гэж үзээд хий. Ингээ ороод ирж байгаа. Тэгээ миний линкийн энэ ямар ч хэлсэн бүх нэг юунууд энэ хаяг дээр энэ браузер дээр нэг байж идэг учраас болчихж байгаа. Ингээд ерөөхдөө бол утасны дугаараа өмнө нэг бүртгүүлсэн тэгэл болчихж байгаа юм л та. Ингээд миний энэ аккаунт цэнхэр тэмдэгтэй болчихж байгаа. Илүү дэлгэрэнгүй заавал юу ай гэх юм бол үзье гэд одоо юу ай гэх юм бол YouTube дээрээс өөртөө эрэл хайгуулъя гээрээ тэгээ бүр болохгүй бол над руу тэгээд
DM бичнэ үз. Twitter дээр л DM бичнэ үз. Би бол нөгөө нэг YouTube дээр бол баг комментэнд хариулж чаддгүй маа. Коммент ч угаасаа бичдэг хүн байдаг болохоор та нар угаасаа тэгээд миний YouTube-ыг угаасаа үздэг юм чинь дээ. Тэгээд за ийм байна. Тэгээд би одоо энэ өөрийнхөө аккаунт дээр цэнхэр тэмдэг ерөнхийдөө бол авчлаа. Одоо энэ ч харагдахгүй байгаа л даа. Нэг 3 хоногийн дараа над дээр notification хэлбэр таны аккаунт одоо your account read blue check mark soon гэдэг удахгүй таны check mark зэнд идэвчнэ гэдэг. Ийм амархан болчлоо. Ерөнхийдөө бол ямар нэгэн байдлаар яаж хийж байгаа л утасныхаа дугаарыг бүртгүүлэх гэдэг энэ зэрэг асуудал болдог байсан бол зүгээр асуудалгүй болчлоо. Verified account болгох шаардлагатай. Verified account болгохын тулд 90-ийнхаа үнэлэхийг эхлээд нэг удаа оруулах хэрэгтэй болчихжээ ерөөсөө. Тиймгээл тэрний дараа маш амархан болчлоо. Тэгээд өндөр ханалттай байдаг хүмүүс миний энэ аккаунт нэг амар өндөр ханалттай мандалтай биш л дээ. Та нар харуулхад зүгээр өдрийн хаашаа нэг 8000 өнөөдөр л гэхэд нэг 8000 хандлт авсан байна. Лайнераар бараар харуулъя л да. Ингээд ми сүүлийн 3 сар гэтэл 200 хэдхэн мянган дагагчтай байгаа. Импрешн авсан байгаа. 250 мянган импрешн авсан байгаа. Зүгээр би та нарт харуулахын тулд ингээд цэнхэр тэмдэг өөрийнхөө аккаунтээр авч үзүүллээ. Ми цэнхэр тэмдэг удахгүй тэгээд арилах нь уу яах нь уу эсвэл цалингийн төлөө энэ аккаунт дээр зүтгэх нь уу яах нь уу тэгээд та нар өөрсдөө ми хаягийг хардсан ч байна биз. Ерөөхдөө нэг ийм л болоод хуурчлаа. Twitter дээр юу яасан асуудал иймэрхүү юм байгаадсан. Тэгээд мэдхгүй чадахгүй юм байх юм бол Grok-оос бас асууж болдгийн шүү. Grok ер нь бол нэлээд хариулчаад байдаг. Янз янзын асуудлууд байдаг. Тэгээд нөгөө нэг тэр нэг бүгднийг нэг 3-4 хувилбараар ерөөхдөө бол тайлбараар хариулчаад байдаг. Одоо how to see өнөөдөр надаас асуусан асуулт жишээлбэл verified ингэж хэлвэл юу лээ? Ингэж шүү дээ. How to see follow verified account гэдэг. Ингээд дараад ирэхлээр ерхэд бол нэг хэд хэдэн хувилбараар юу асчих гаргаад ирдэг. За эхлээд ийм хий гэд. За ингээд ерхэд бол тэгээд энтэй төстэй бисэн юу бичлэг тайлбар одоо юу байна те иймэрхүү юмнуудыг харуулж байгаа юм л да. Тэгээд Elon Musk ерөнхийдөө нэг удаа жирэгцэн байсан 2500 хүн цэнхэр тэмдэгтэй 2500 дагчих юм бол цэнхэр тэмдэг үнэгүй 5000 дах юм бол Premium Plus үнэгүй гэдэг тийм юм хилцэн. Гэхдээ тэр миний бодлоор бол яг тийм шуурхай юм бол биш зүгээр л тэгэл жирэгц юм шиг санагдсан зүгээр. Энэ дээр ямар ч хэлсэн тиймэрхүү юм ерөнхийдөө байхгүй байгаа. Би бүх төрлөө янз янзын тохиргоор хайж үзсэн. Тэгээд цэнхэр тэмдэг авсан хүмүүс ерөнхийдөө бол Grok-ыг ашигладаг шүү. Цэнхэр тэмдэг ашиглаагүй хүмүүс аваагүй хүмүүс Grok-ыг ашиглаж чадахгүй гэдэг юу ачаараа би сая нөгөө цэнхэр тэмдэгээ захиалаад картнаасаа $8 татуулсан учраас одоо ингээд Grok над дээр асуудалгүй ажиллаад эхэлж байгаа. За тэгээд бүгдэнд нь амжилт. Энэ бичлэгийг цааш нь түгээхийг хүсэх юм бол татаж аваад
тавиарай. Тэгтээ миний YouTube линкийг болон миний Twitter X хуудсыг subscribe X хуудсыг меншн хийчих юм бол бас их баярлалаа шүү. Тэгээд ямар нэгэн байдлаар та нарт зүгээр л тусуулах үүднээс л ингээд бичлэг хийж байгаа шүү. Баярлалаа.